За яг харахгүй олон улсын хэмжээний мастерын хоёрын хувьд бол хамгийн Японы улсад мэрэгжлийн иргэн гаш тулалдсан цөөхөн Монгол тулаанчдын нэг. За түүний дүү спортын мастер төр хоёрын хувьд сүүлийн үед Монголын спорт сонирхогчдын хайр үндэтгэлийг хүлээгээд байгаа тамирчдын нэг болоод байгаа юм а. За саяхан Оросын холбооны улсын Якутск зөвхөн зохиогдсон Азийн аварга шалгуулах тэмцээнд оролцож эх орондоо алтан медальтай ирсэн түүнтэй уулзаж бид нэвтрүүлэгтээ өрн оролцуулсан юм а. Загтын төр хоёр гэдэг. Би 19 настай. Тэгээд эцэг сургууль сурдаг. За кикбокс спортоор 6 дахь жилдээ хичээлж байна. Тэгээд манай ах кикбоксоор ингээд хичээлдэг гэсэн болохоор би ингээд багаас амар сонирхдаг гэсэн. Тэгээд багасаа дандаа юм тэмцээнүүдийг үздэг гэсэн да тийм зодооны бүхэл тэмцээнийг үздэг гэсэн. Анх Наймс тахта Эркорц гээд Кекшинка каратагийн тийм клуб дээр очиж Эрдэнэлэг гэдэг үгчтэй очиж анх спорт төгөл тавьчихсан. Тэгээд дараа нь Инкатер гээд бүгштэр Харчин гээд клуб боксинг клубд 2004 онд орж исэн. Тэгээд 2007 оноос эхэлж кикбоксер 2007 оноос эхэлж Алтан бүр бүгштэр хичээлч гэлсэн. Тэгээ одоо Алтан бүр бүгч дээр Мишель клуб дээр бэлтгэл сургалтаа хийдэг. Анх одоо Кекшинке каратагийн тэмцээнд л өсрийн улсын аваргаас орч хөрөлд медаль авчихсан. Медаль авчаад зогсоход тайм ашиг гоё санагдчихсан. Тэгээд дараа нь боксинг өсрийн тэмцээндээс орч медаль авчихсан. Тэгээд дараа нь Кекшинге каратагийн Улаанбаатарын цом гэдэг тэмцээнд орж төрүүлжсэн. Залуучийнхын ангилалт. Тэгээд кикбоксер 2007 онд анх тэмцээнд орж эхэлсэн. Тэгээд 2007 оны залуучуудын кикбокс улсаа аргасан. Сүүлийн үед тулааны спорт сонирхогчдын танил болж хайр хүндэтгэлийн хүлээгээд байгаа тамирчин бол Төр Баяр юм. Кикбоксинг спортоор хичээллээд удаагүй байгаа ч олон сайхан амжилтнуудыг үзүүлж Монголын төдийгүй дэлхийн данстай тамирчин болсон юм. Тэрээр мөн ахынхаа нэгэн адилаар тулааны олон төрлөөр хичээллэж амжилт хүндэтгэлийг араараасаа дагуулж байна. Кикбоксинг ер нь одоо энэ бокслохоор зөвхөн гараараа задлддаг. Тэгээд би өгн боксер явж учраас тэгээд яг бокс зөвхөн гараараа задлддаг болохоор яг сонирхолтой. А кикбоксинг карате нь болохоор ингээд гараараа цогтдаг. Тэгтээ гараараа толгоон цогтдаг. Тийм тэгээ өөлөөр хөдөлгөлтүүд хийдэг. Тийм болохоор бас тийм гоё биш. Тэгээд кикбокс хамгийн тийм нэг классик задуун юм болов гэж бодлоо. Би кикбоксер хичээлэх болсон юм аа. Анх 2007 онд Макаод Азийн наадамд орчихсон. Аа тэгээд тэнд ч 5 дугаар байранд орчихсон. Маш гоё байсан. Тэгээд хамгийн сайн тамирчдаа таарсан юм аа. Төрөлсөн алтан медальтай тамирчдаа. Тэгээд тэр тэмцээнд ондоо тамирчдаа ондоо үнтэй таарсан байсан бол ямар ч медаль авах байсан гэж боддтой. Анх ингээд гадаад чад тэмцээнд ороход хүмүүс нь амарлаг тийм мундаг л илүү л монголчуудаас илүү л ахын байх гэж бодчихсон чинь. Тийм илүү санагдаагүй. Тэгээд ер нь бол монголчуудын тийм бие онцлог монцлог нь ер нь бол энэ задоны спорт их тохирсон юм шиг лээ. Сая 2009 онд 10 сард танхимын спортын наадамд ороод жин өгсч орсон л да. Тэгээд миний жингээс байхгүй юм аа. Би чинь 63 оны тав тоглолтод тэгээд 67 кг гэж байсан. Тэгээд тэрэнд нь л орсон л да. Тэгээд ер нь энэ чинь тийм сайн тамирчид нэг бол казак талантын тамирчид байсан л да. Тэр хоёр хамгийн сайн байсан. Тэгээд талантын тамирчидтай таарсан. Тэгээд талантын тамирчид нь болоод арай л барсангүй те. Жинхс жоосмолхоо арай л өөр л л да. Цохилт мохилт нь шал өөр болоо явчихсан шүү дээ.
ял бишгэл бишгэл намайг хүчтэй болоо явждаг. Би хамгийн дээд нь 9 кг гацдаг болж байсан. Одоо тамирчдын бол хамгийн дээд хэцүү юм чинь юу штэ. Жинтэй спортуудын жин асгал хамгийн хэцүү штэ. Жингээ асчаал тэгэл яг тэмцээнд дуусаад сүлд нь жингээ яг 50 гот тэр идэл маш сайхан байдэ. Дулааны спортын мэрэгчлэнүүд ахトゥ хоёрын амжилтыг дөнгөж эхэлж байна гэж үздэг. Төр баярын амжилт Мишель кикбоксинг төв дасгалжуулагч Алтан Пүрүлттэй салшгүй холбоотой. Тайланд одоо сүүлийн 6 сар манай ингээ Мишель клубын ингээ бэлтгэл сургалцсан юмсан. Тэгээд тэнд Тайландтай их туршлага солилцож, ер нь тэнд Зодон гэдэг Тайланд л гэж мэдсэн дээ. Энэ бол Тайланд л энэ Зодоны их орон юм байл л дээ. 2 сая тай боксчтой Тайландд. Тайланд ч мэрэгжлийн рингэнд 3 тоглосон. Тэгээ 3 ялсан. Тайланд боксинг тулаан чинь 3 удаа 5 үе. Ер нь бол их урт хугацааны гээд үргэлжилдэг л дээ. Удаан зодтолдог. Тэгээд тийм болохоор эхнээсээ нэг тийм темптэй хэлдэггүй. Жоо ингээд тайв эхэлж байгаа л гэдэг. Тэгээд би 3 өсөлтөгчөө 3-ын аккаунт араасаа. Тайландын одоо ингээд бүх тамирчид нь одоо ингээд бүгд мэрэгжлийн тамирчид байдаг. Тэгээд одоо ингээд ерэн зүгээр ингээд мэрэгчлэр зодтолдог. Одоо хүмүүс чинь нэг 20-30 зодтолдог зүгээр. Ондоо орны хүмүүс зодтолсон байналаа гэхдээ. Тайланд бодлохоор 200-300 зодтолсон тайландууд байдаг. Тийм болохоор амар маш их туршлага оронтлуулсан байдаг тайландууд. Тайланд бокс чинь одоо өвдөг тохол хамгийн гол нь. Тэгээд хөлийг ишгэх тохол нь. Тэгээд хамгийн гол аюултай юм тохол гэдэг л та. Тохооны зөвхөн толгоонд оруул тэгэл толгооны арьсан тэгэл зүсгтэл урагддаг. Хүмүүс бол задардаг. Тэрнээс нь л маш болгоомжтой тоглохгүй бол тайландууд тэр маш аюултай. Хөлийг ишгэлт маш хүчтэй. Тайланд ч хүндрэлтэй зүйл гэвэл халуун, маш халуун байна. Тэгээд халуун бэлтгэлээд амар их усардаг. Тэгээд Тайланд нэг амар юм жин хасгад их амар байдаг. Тэгээд халуун болохоор бэлтгэл хийгээл 2-3 хоёр амархан хасгадчихдаг. Мишель кикбоксинг төвд хичээлж байгаа олон хүүхэд залуучуудын үлгэр дуурайл болж энэ спортоор хичээллэг урам зоригийг хайрлаж яваа энэ залуугийн амжилт дөнгөж эхэлж байна. Саяхан л улсын авраг шалгаруулах тэмцээнээс анх алтан медаль авч хөөрч баярлаж явсан хүү дэлхийн дивижнт амжилт гаргаад ирсэн. Тайланд болон Азийн орнуудад төрөг баяр гих Монгол тулаанчийг мэдхгүй спорт сонирхогч цөөн бизээ. Манай Мишель кикбоксинг клубт одоо нэг 40 гаруй хүүхэд хичээлж байгаа. Тэгээд ер нь бол одоо ингээд Мишель клубт манд хичээл хэрэгтүүд ингээд шинээр хүүхэд маш их ирж байгаа. Тэгээд манай клубын багш Алтан Бүрэн. Алтан Бүрэн багш маань сайн багш гэж би боддог. Тэгээд манай холбооны ерөнхийлөгч Инкол Садангаа бидний тим Тайланд Майланд яв зардлуудыг гаргаж өгчсэн. Тэгээ бас агар захирал байна. Тэгээд Инк амглан захирал бас маш их дэмжиж тусалдаг. Инк амглан би одоо мэрэгчлийн 15 тулаа хийсэн. Тэгээд 14 ялсан. Нэг удаа ялгцсан. Тэгээд 8-ын ког ялсан. Үнцгэлт ялсан байна. Тэгээд Азийн аврагын төлөө тоглоход нөрсөлгч маш сайн судалсан. Доогор их хүчтэй өшигэлдэг тийм амжилт байсан. Тэгээд тэрийг хамгаалж тоглоно гэж бодоод тоглосон. Аа тэгээд ер нь л өрсөлдөгчийг судлаад бичлэгийн үүдсэн. Тэгээд яг нэг тэгж тоглосондаа гэснээр л тоглосон л та. Гэтэ өөртөө бол хоцны гэдэгт бол бүр ихтэй байсан. Тэгээ одоо он гараад 2 сар 1 сар улсын аврагч шалтруулах хэмжээ болох байх. Сонирхчин кикбоксээ. Тэрэнд орно. Тэгээд 4 сар дэлхийн цомын авраг болох байх. 5 сар дэлхийн авраг болох байх. Бид нэр бүгд норно гэж бодож байна. Төр баярын хувьд хэдхэн хоногийн өмнө Оросын холбооны улсын Якутскд болсон мэрэгжлийн кикбоксинг Азийн авраг шалгаруулах тэмцээнд өрсөлдөгчөө сөхрүүлж Аз 50-ийн авраг гих алдрыг эх орондоо авчираа байна. Одоо тэрээр олон мэрэгжлийн тулаанд оролцож өндөр амжилт үзүүлэх нь амжиггүй. Ахтаа ингээд цог хойлоо ингээд кикбоксоор хичээлдэг болохоор тэгээд юу их зүгээр байт юм. Би биэндээ чигчтэй надад таах цааж их тийм дөө. Тэгээ ахараа юм заалгаа тэгээд юм тэмцээ